Сайхан харж байна хүүхдүүд ээ. Өнөөдрийн эрүүл мэндийн зөвлөмжөөр багш нь шүдээ хэрхэн зөв угаах талаар бяцхан зөвлөмж бэлтгэн хүргэж байна. Хүүхдүүд ээ, шүдээ дарааллын дагуу тогтмол зөв угааж хэвшээрэй. Нэгдүгээрт сайзаа усаар норгон оогоо чихчийн хурууны хумсны толион жинээ хэмжээтэй түрхэнэ. Хоёрдугаарт шүдний өөдөвч хэсэг буюу дээд доод шүдний ууд хэсгийг дээрээс доошоо, доороос дээшээ чиглэлтэйгээр үрж угаана. Гуравдугаарт дээд болон доод арааг эргэлдэх хөдөлгөөнөөр зөөлөн сайздаж угаана. Дөрөвдүгээрт дээд болон доод шүдний дотор талыг сайздаж угаана. Тавдугаарт буйл болон хилийг зөөлөн сайздаж үрж угаана. Зургдугаарт амаа цэвэр усаар зайлж асгана. Хүүхдүүдээ шүдийг 2 минутын турш угаах хэрэгтэй бөгөөд өглөө, өдөр, орой мөн чихэр эзнийхээ дараа шүдийг заавал угааж хэвшээрэй. Шүд эрүүл байх нь бие эрүүл байхын нэг үндэс юм шүү найзуудаа. Дараагийн хичээлээр уулзлаа, баяртай.